Тосхой хамгаалттай газар нутг нь дэлхийн нийтийн хімжинд байгаль орчны доройтлыг хязгаарлан зогсоож, байгалийн жам ясны шүтэлцэд харьцааны нөхцөлийг хангах, сонгодог нэг гол хэлбэр болохын хамт хүн төрлөختний байгаль, түүх соёл, шинжилг ухааны давтагдашгүй их өвийг үе дамжуулан өлдөх, байгаль экологийн тэнцвэрт байдлыг хангах, улмаар улс орнууд байгаль орчмоо доо зохицсон тогтвортой хөгжих үйл санааг баталгаажуулах Нэг үндсэн нөхцөл шалгарсан арга юм аа. Монгол Улс газар нутгийнхаа экологийн тэнцвэрийг хангахын тулд нэгдсэн үндэсний байгууллагаас 1993 онд гаргасан Биологийн төрөл зүйлийн тухай конвенц, 1996 онд гаргасан Зэрлэг амьтны ургамлын аймагын ховордсон зүйлийг олон улсын хэмжээнд хаддааллах тухай конвенц, 1997 онд гаргасан Олон улсын ач холбогдлогхий Ос намгарх газар ялангуяа усны шууд олноор амьдрдаг орчны тухай Арамсарын конвенцэрэг олон улсын 10 гарийн конвенцэд нэгдэн орж хэрэгжүүлэх ажлыг үндэсний хэмжээнд зохион байгуулж байна. Монгол улсын төр олон улсын өмнө хүлээсэн үүргээний дагуу байгаль орчин, экологийн талаарх бодлогын баримт бичгүүд тэдгэрийг хэрэгжүүлэх үндэсний хөтөлбөрүүдийг улсын хурл засгийн газраар батлуулн хэрэгжүүлж байна. Өнөөдрийн байдлаар Монгол улсын нутгийн дэвсгэрийн 17.4% арун буюу 27.2 сая гарыг гаталбай бүхий 99 газрыг улсын тусгай хамгаалттай газар нутгийн сүлжээнд хамруулад байна. Тусгай хамгаалттай газар нутгийн үндэсний хөтөлбөрт байгалийн онгон төрхийг хадгалах, экологийн тэнцвэрийг хангах, байгалийн баялгийг аривуулах, байгаль Туч соёлын үеийг хамгаалгын зорилгоор байгалийн бүс, бүслүүрийн үндсэн шинж иж бүрдлийг төлөөлсөн экологийн онцгой ач холбогдлог ихийн газарнуудгаар тусгай хамгаалттай газар нуткийн сүлжээг өргөжүүлж нийт нутаг дэвсгэрийн 30%-д доошгүй дөхрөгнээ гэсэн томоохон зорилтыг дэвшүүлсэн байна. Газар нуткийг тусгай хамгааллтад авах нь тухайн газар нутагт дах биологийн төрөл зүйлийг устдаж үгүй болох аюулаас хамгаалах Хөлмөжийн хий ялгарлуулалтыг бууруулах, уур амьсгалын өөрчлөлтийн сөрөг нөлөөг бууруулах, байгалийн нөөц, түүх, соёлын дурсгалт зүйлсийг хамгаалах, зөв зөвхөн ашиглах нөхцөлийг хангах. Тухайн газрын эколог эдийн засгийн үнэнцэнийг нэмэгдүүлэх, орон нутгийн иргэдийн ажлын байраар хангах, орлогын нэмэлт эхүүсүр бий болгоход зэрэг эдийн засгийн ихээхэн ажил бодлолтой зэрэгцээ Иргэд олон нийт байгалийн үзэгсэлт байдлаас сэтгэл ханамж авах, хүүхэд залуус байгаль орчны болон түүх соёлын уламжлалт зан заншлын талаар мэдлэг мэдээлэл авах зэрэг чухал ач холбогдлолттой байдаг. Газар нутгийг тусгай хамгаалалтанд хамруулснаар байгаль орчинд хөnöлтэй альва үйл дүрлэл үйлчлэгийг эрхлэхийг хязгаарлаж, тогтвортой хөгжлийн нөхцөлийг бүрдүүлэхэд онцгой х份 нэмэр оруулж байна. Дүүн жилийн үндэсний хэмжээнд төдийгүй Бс нуутыг олон улсын төвшөнд устгах аюулд орсон болоод дэлхийд ховдсон устж болзошгүй 300 орчим зүйлийн амтэн ургамал, Монгол орны ойн сангийн 70 орчим ховь, гол мөрөн, горьих нуур, цөөрм, булаг шандны их хүндрэг, зарим баян бүрд зэрэг 990 сая шогометр нөөц бүхий усан сангийн талбай Эртний түүх соёлын үнэт зүйлс болсон олон сүм хийд, туур, эртний булш, хэрэгсүр, хүн чулуу, буган хөшөө бүхий газар нутгийн 80 орчим хувийг улсын тусгай хамгаалалтад хамруулснаар тухайн газруудад аялал жуулчлалын баазуудын 80 орчим хувь нь байрлаж жилддээ 400 сая орчим гадаа дотоодын жуулчдыг хүлээн авч байна. Англис нэрээр аялал жуулчлалын хөгжилд төрийн тусгай хамгаалттай газар нутаг үндсэн гол үүрэг гүйцэтгэж байна. Статистикийн мэдээнийс үүсгэдэг 2011 онд манай улсад гадаадын 457514 жуулчин ирж, аялал жуулчлалын салбарын орлого 180.2 сая амрикийн доллард хүрчээ. Зөвхөн тусгай хамгаалттай газртаа зорчигсны хурамжийн орлогоор улсын төсөвт жилдээ 345 сая гари тоог төвлөрүүлж байна. Нэгдсэн үндэсний байгуулгын шинжилх ухаан боловсролцоо соёлын байгууллага ЮНЕСКОгийн Дэлхийн байгалийн өвд 2, Дэлхийн соёлын өвд 1, Олон улсын хүм ба шим мандлын нөөц газрын сүлжээнд 6. Рамсарн конвенцийн хавсралтанд 15 газар бүртгэгдээд байна. Тосгай хамгаалттай газар нутагт байгаль, түүх, соёлын дурсгалт зүйлсийг хамгаалснаар аялал жуулчлалын хөгжих, ажлын байр нэмэгдэх, орн нотгийн иргэдийн уламжлалт ажихүй, шашны зан үйл ёс зөн шил уламжлал хадгалагдахын зэрэгцээ шинжилх ухааны ач холбогдлолттой үнэт баримт мэдээг бүрдүүлэх судалгааг ашиглан мэдлэг боловсруулах иг түгэх Урт хугацааны туршилт судалгааны ажиглалтын талбар болдгоор чухал үнц өвлөө. Тусгай хамгаалттай газар нутгийн тухай, тусгай хамгаалттай газар нутгийн орчны бүсийн тухай хуулиуд мөрдөгдөж байна. Эдгэр хуулийн хэрэгжилтийг ирчимжүүлэх зорилгоор улсын хурлын хөдөөгийн бодлого, байгаль орчны байнгын хорооны горван тогтоол гарч, тэдгээрийг хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулж ирлээ. Дээрх хуулийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд Дархан цаазат газрын хамгаалалтын нийтлэг горим, байгалийн цогцлборат газрын хамгаалалтын нийтлэг горим зэрэг хор гарын эрх зүйн актууд үйлчлэлж байна. Монгол улсын тусгай хамгаалалттай газар нутгийн нэгдсэн сүлжээг байгуулах, хамгаалалтын менежментийг бий болгох, өргөн цар хүрээтэй судалгааны ажил явуулах, хамгаалалттай газар нутгийн мажирааллаг баазыг бэхжүүлэх, боловсон хүчнийг бэлтгэх, давтан сургах, гадаад хамтын ажиллагааг хөгжүүлэхэд Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр, Далайн дэлхийн байгаль орчны сан, Дэлхийн байгаль хамгаалах сан, Герман олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэг, Нидерландын Вант улсын засгийн газар зэрэг олон улсын байгууллага, гадаад орнуудын засгийн газрын буцултгүй тусламжийн санхүүжил төр хэрэгжүүлсэн урт богино хугацааны олон арван төсөл хөтөлбөрүүд ихээхэн үр өг үзтгэсээр ирлээ. Туслах хамгаалттай газар нутгийн тухай хуулиар туслах хамгаалттай газар нутгийг хамгаалах төсвөн байгаль орчныг хамгаалах түүний баялгийг нөхөн сэргээх газрыг засаж тогт жуулах арга хэмжээ хэрэгжүүлэх мониторингийн аргаар судалгаа шинжилгээ хийх сурталчлах зардал ажилчдын цалин хөлс зэрэгс бүрдэнэ энэ төсвийг бүрдүүлэх санхүүгийн эх үүсвэр нь улсын болон орн нотгийн төсвийн хөрөнгө оруулалт Ажил үйлчлэл болон бусад ажил үйлчлэлгээний орлого. Иргэн ажихуй нэгж байгууллагын хандв тусламж, тусгай хамгаалалтын газар нутгийн тухай хууль тогтоомж зөрчсөн этгээдийн учруулсан хохирлын нөхөн төлбөрийн орлог гүрднэ гэж цаажээ. Тусгай хамгаалалтын газар нутагт улсын төсвөөс 2010 онд 2 тэрбум, 2011 онд 2.7 тэрбум Хайрмян 2012 онд 3.4 тэрбум төгрөгийн санхүүжилт хийсэн байна. Энэ хүү санхүүжилт нэмэгдсэн нь тусгай хамгаалалттай газар нутгийн сүлжээ өргөжж, хамгаалалтын захиргаадыг шинээр байгуулсан, боловсон хүчний тоо нэмэгдсэн, ажил үйлчлэлгийн үн ханш өссөнтэй холбоотой юм а. Төсөв хэдийгээр жилээс жилд өсч байгаа мэт харагдаж байгаа боловч өнөөдрийн байдлаар төсөвт зардлын 90 гаруй хувь нь Ажиллахсын цалин, нэмэгдэл, урамшуулл нийгмийн даатгалд зөвхөн 10 хүртлэг хувь нь л байгаль хамгаалх арга хэмжээнд зарцуулагдэж байна. Иймд тусгай хамгаалттай газар нутгийн санхүүжилтийг нэмэгдүүлэх, тогтوрт санхүүжилтийн эхүүсврийг бүрдүүлэх шаардлага хурцаар тавигдж байгаа юм а.